Hello and welcome to a brand new episode of Generation. Today we're going to meet up with a very active student, Badral Boldbaatar. He has more than 3 years of experience working in the area of human rights. Currently, he is studying to become a lawyer at National University of Mongolia and also serves as a youth board member at Amnesty International Mongolia. Batras is an active member of society and is involved in several clubs and organizations, and also hosts his own legal information podcast. Сайн байцгаана уу? Намайг Болдбаатарын Бадрал гэдэг. Би MNB World сургуулийн 5 дугаар түвшний оюутан. Монголын Amnesty International хүний эрхийн байгууллагын удирдах зөвлөлийн гишүүнээр ажилладаг. MNB World цугийн Generation нэвтрүүлэгт орж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд өнөөдрийн миний нэг өдрийн ажилтай хамтдаа байгаарай. This morning, as usual, we can find Batral at the gym. Please tell us a bit about your morning routine. За би өглөөг бол фитнесээс эхэлдэг. Өглөө босоод учир нь ерөнхийдөө бол одоо дасгал хөдөлгөөн хийсэн үед өдрийн ирч хүчээ би энэ фитнесийн дасгал хөдөлгөөнөөс авдаг гэж өөрийгөө боддог. Би их сургуульд ороод ерөнхийдөө бол дасгал хөдөлгөөн фитнесээр хичээлсэн. За тэгээд 10 жил тогтоо судлаа. Тэгээд их сургууль одоо 4-р хичээлдээ хичээлж байна. Batral is quite active. He was interested in sports at an early age. He works out at the gym with bodybuilding exercises. Stay with us to learn more about this young individual living his best life here in Ulaanbaatar. Why do you like fitness? Эрэгтэй хүүхэд болгоны л мөрөөдөл том булчинтай болох тэгж боддог байсан. Тэгээд ер нь ямар нэгэн спортоор хичээлээ, чөлөө цагаа өнгөрөөе гэж бодсон. За тэгээд тэрнийхээ үүднээс ерөөхдөө энэ фитнес спортыг бол анх сонирхож эхэлсэн. За тэгээд нэгдүгээр курсээс хойш энэ фитнес спортоор хичээлсэн. Энэ фитнес спортын онцлог гэх юм бол ер нь өөрөө өөртөө тэмцэх нь хамгийн чухал. Ерөөхдөө залхуурлын эсрэг өөрийгөө хөгжүүлдэг хамгийн том өрсөлдөгч нь бол өөрөө байдаг. How often do you go to the gym? Би өмнө 2 жилийн өмнө нэг тэмцээнд ерөөхдөө бэлдэж илүү энэ тамирчин маягтай бэлддэг байсан. Одоо бол маш олон ажилттай байгаа учраас ерөөхдөө энэ дасгал хөдөлгөөн хий гэдэг үүднээс бол энэ фитнес спортоор хичээлж байгаа. За тэгээд 7 хоногт нэг 3 удаа явдаг. Ерөөхдөө өглөөгөр эхлээд амжуулчвал их зүгээр байдаг санагддаг надад. Batral is on his way to give advice to residents of the 7th Hora of Bayangol district. At law school, he has been specializing in human rights and corporate governance. He has been trained as a legal guide and looks out for the rights of residents affected by urban redevelopment. Сая бэлтгэлээсээ тараад гарч ирлээ. За одоо болохоор миний дараагийн ажил нь эрх зүйн хөтжих ажлыг хийн. За тэр нь болохоор одоо иргэдэд хатахын төлөвлөлтөнд өртөж байгаа иргэдэд зөвлөгөө мэдээлэл өгнө. Ер нь иргэд одоо ингээд хохирсон хатахын төлөвлөлтөөс болоод хохирсон иргэдийг харахаар гол төлөв одоо нөө сайн мэдээлгүйгээсээ болоод хууль эрх зүйн орчин хамгаалалт тэгэд ер нь ямар үе шаттай энэ хатахын төлөвлөлт явдаг гэдгийг сайн мэдгүйгээсээ болоод хохироод байна гэж үзээд одоо би очиж мэдээлэл түгэн анхан шатны иргэд маань хатахын төлөвлөлт танаа газар дээр компани барилга барих гээд ирэхэд анхан шат хамгийн наазхан та юу мэдчих шаардлагатай. За тэгээд таныг хамгаалдаг эрх зүйн орчин хууль, Монголын хууль болон олон улсын гэрээ конвенцээр таны эрх хэрхэн хамгаалдаг гэдэг талаар мэдээлэл өгнө. When you meet with people, what are the main issues they ask you about? Ер нь дийлэгтэй ажиглаж байхад иргэд маань бол одоо маш их тийм хүлээлтийн байдалтай, хүлээн зөвшөөрөх одоо тийм амьдрах орчноо сайжруулах гэсэн хүсэл эрмэлзэлтэй байдаг. Гагцгүй одоо энэ нөгөө нэг нийгэмд Монгол улсад бол маш олон ийм бүтлгүү те буруу ийм хотын төлөвлөлтийн жишгүүд байдаг учраас иргэд маш их айдастай давхар байдаг. Тэгээд яг хэн энэ хотын төлөвлөлтийг хариуцж байгаа вэ? Одоо бид нар хохирох юм бол бидний хариуцлагыг хэн хүлээх вэ гэдэг дээр ямар ч мэдээлэлгүй байдаг. Ер нь өөрсдийн иргэдийн оролцоо их чухал. Оролцоо биднийг оролцуулж өгөөч. Энэ төлөвлөгөөнд нь бидний санал бодлыг тусгаач гэдэг зүйлийг маш их хэлдэг. Some parts of Ulaanbaatar's Gir districts have been redeveloped. However, residents have not been able to obtain accurate information about the redevelopment process. Batral is willing to help them by explaining their rights and responsibilities from a legal perspective. Batral, could you tell us how many days a week you spend advising residents? За би одоо эрх зүйн хөтжийнхаа зөвлөгөө мэдээллийг өгөхөөр Чингэлтэй дүүргийн 7 дугаар хороонд ирсэн байна. Миний хувьд бол энэхүү эрх зүйн хөтжийнхаа ажлыг бол 7 хоногийн хагас бүтэн сая өдөр хийдэг. Тэгээд өнөөдрийн тухайд бол би 5 айлд мэдээлэл зөвлөгөө өгье гэж бодож байна. За ерөнхийдөө бол дунджаар би нэг 20-оос 25 айлд бол зөвлөгөө мэдээлэл өгж ажилладаг. Би өмнө нь бол одоо энэ 2021 оны 100 бол Баян зүрх дүүргийн хороон дээр
Баян зүрх дүүрэг дээр бол ажилласан. За тэгээ сууж ажилдаг байсан. Гэхдээ яг тэр сууж ажиллахад бол одоо яг иргэдэд энэ хотгийн төлөвлөлтөнд орж байгаа нэг талбарын иргэдэд хурж зорилттой бүлэгтээ хурж бол ажиллаж чадахгүй байсан учраас би энэ одоо яг нэг талбарын айлууд дээр хүрэлцэн ирж яг нэг талбарт өртөж байгаа айлууд дээр бичлэн ирж зөвлөгөө мэдээллийг бол өгж байгаа. Тэгээд одоо энэ харагдж байгаа айлаар эхнийхээ айлд мэдээлэл өгöd явъя. Сайн байна уу та? Би энэ хотгийн төлөвлөлттэй холбоотой нэг мэдээлэл өгөх гэсэн. За Улаанбаатар хотод бол маш олон газар хотгийн төлөвлөлт явж байгаа. За тэгээд асуудлууд бас их тулгарч байгаа. Та бүхэн сонссон л ах одоо барилга нь баригддаг уу, барилгын компани алга болдог гэх мэтчлэн иргэд ингээ охироод байна гэд. За тэгээд яг танай нэг талбар дээр бол одоо хотгийн төлөвлөлт бол явах юм байна. За тэгээд би бол одоо хотгийн төлөвлөлттэй холбоотой мэдээлэл өгөх гэж явж байгаа. Би бол энэ олон улсын хүний эрхийн байгууллагаас явж байгаа. За тэгэхээр одоо энэ танай газар дээр барилга барих гэх компани ирэх юм бол таны наазахыг нь мэдчих хэвээр шаардлагууд байгаа. За одоо танай газар дээр одоо нүүлгэн шилжүүлэлт болсон шалтгаан үндэслээ тайлбарлаж өгөн те. Ямар үндэслэл байх. Ер нь хүний хувийн өмчийг авах ганцхан үндэслэл нь бол нийтийн зайлшгүй хэрэгцээ байгаа. За тэр нийтийн зайлшгүй хэрэгцээнд зам барих юм уу, сум сүлжээ юм уу те, эмнэлэг сургууль юу барих нь гэдгийг тань тайлбарлах хэрэгтэй. Тантай зөвлөдөж саналыг авах хэрэгтэй. За энийг танд өгөх юм. За тэгээд энэ шаардлагын нийц орон байртай байх хэрэг гэдэг энэ болохоор энэ олон улсын гэрээ конвенцны ерөөхдөө бол товчхондоо таны эрхүүдийг бид нар энэ шаардлагын нийц орон байртай байх хэрэгтэй холбоотой эрхүүдийг бол монголоор орчуулсан байгаа. Та энийг уншиж танилцаарай. За энэ болохоор энэ нүүбийн нэгдсэн үндэсний байгууллага хүний эрхийн конвенцийн хороо гэж байдаг. За хүний эрхийн конвенцийн хорооноос бол юм ерөнхий санал зөвлөмж баталсан. За энэ ямар санал зөвлөмж вэ гэхээр одоо дэлхийн 200 гаруй улсуудад Монгол шиг бас юм жижиг хөгжиж байгаа орнууд зөндөө байгаа. За тэр улсууд ч гэсэн хотгийн төлөвлөлт хийдэг, иргэдийн хамжиргааг дэвшлүүлээ, хотын өнгө үзэмжийг ингээд хотгийн төлөвлөлт хийдэг. За тэнгууд бас л асуудлууд манай Монгол шиг асуудлууд тулгардаг. За ийм учраас тэр иргэдэд тэр улсуудад бол иргэдийн эрх шиг хэрхэн хамгаалах вэ? Тэгээд энэ иргэдтэй ээлтэйгээр яаж энэ хотгийн төлөвлөлтийг хийж болох вэ гэдэг зөвлөмжийг энэ нүүбийн хүний эрхийн конвенцийн хорооноос гаргасан хүний эрхийн экспертүүдийн санал зөвлөмжийг бид нараас монголоор орчуулсан байгаа. Та бас энэтэй сайн уншиж танилцаарай. За баярлалаа. Манайх нөх хүний эрхийн байгууллага учраас энэ хотгийн төлөвлөлтөөс болоод хохирсон иргэд их ирж ханддаг байхгүй. Тэгээд ерөөхдөө тэр хохирсон иргэдтэй ярьж яхад ягаад иргэд хохироод байх нь өмнө сайн мэдээлэл үгээсээ болоод те энэ хотгийн төлөвлөлтийн үе шат процесс ямар хууль эрх зүйч нар явдаг гэдгийг сайн мэдхгүйгээс болоод хохироод байна гэж үзээд би мэдээлж өгөх гээд явж байгаа шүү за. According to a 2018 order from the Ministry of Justice, a national program to improve legal education for all is being implemented over a period of 5 years. In support of this program, governmental and non-governmental organizations have organized training sessions to make residents more aware of legal issues. Batras is one of 9 legal guides trained through Amnesty International's Legal Guide Training. So far, he has provided advice and information to about 2,000 households. He has finished his work for today. Our next destination is the National University of Mongolia campus. Which field of law are you majoring in? Би мөсийн хууль зүйн сургуулийн 5 дугаар төвчний оюутан. Тэгээд би хүний эрхийн чиглэл болон компани засаглал, үн цаасны чиглэлээр илүүтэй мэргэшин суралцж байгаа. Манай сургуулийн хувьд бол одоо лекц бол цахимаар явж байгаа онлайнаар. Тэгээд семинарын хүрээнд бол семинарууд бол анги танхимаараа явж байгаа. Миний хувьд бол одоо төгс курс оюутан болохоор цөөхөн хичээл үзэж байгаа. Ихэвчлэн дадлага дээр болон одоо хүний эрхийнхаа сайн дур ажлуудыг хийгээд явж байгаа. National University of Mongolia is the top university in Mongolia, and its law school has produced many reputable and talented lawyers. He will graduate this academic year and is currently doing an internship. He has expanded his knowledge of finance as an intern at the Financial Regulatory Commission and is becoming a specialist in new areas. Apart from working as a human rights activist, what other areas are you interested in? Би бас давхар хүний эрхийн чиглэлээс гадна давхар энэ санхүүгийн салбарыг бас сонирхдог. Ерөнхийдөө санхүүгийн салбар бол тэр чигтээ тоо томьёол гэж би хардаг. Санхүүгийн салбарт бол маш олон нийгмийн харилцаа байгаа. За тэгээд тэрхүү харилцааг зохицуулах ажил бол хуульчийн ажил гэж би боддог. За тэр чигүүднээсээ би тэр чиглэлд бол ажиллая гэж бас сонирхдог. Компани засаглал ийм үн цаасны чиглэлээр бол бас их сонирхдог. За тэгээд тэр чиглэлээр би дадлагаа бол санхүүгийн зохицуулах хоронд хийж байгаа. Одоо зохицуулагч байгууллагт. What's the difference between being a student and getting on the job experience? Ерөнхийдөө зохицуулагч байгууллагт яагаад хийсэн бэ гэхээр энэ санхүүгийн салбарт сайн тоглогч болохын тулд дүрмээ сайн мэдэх хэрэгтэй. За тэгээд тэр утгаараа би санхүүгийн зохицуулах хороонд хууль эрх зүйн хэлцэд нь бол дадлага хийж байгаа.
Тэгээд төрийн байгууллагын зохицуулагч байгууллагад ажиллах нэг давуу талыг бол би нөгөө мэдээлэлтэй ойрхон шин тогтмол гарч байгаа. Одоо энэ нөгөө нэг нийгэмдэр маш их бүүм хийгээд байгаа энэ виртуал хөрөнгө койны талаар бол одоо яг виртуал хөрөнгөний үйлчлэх үзүүлэгчийн тухай хуулийг бас ингээд төслийг явж байна. Тэрийг бас ерөөхдөө мэдээлэлтэй маш ойрхон ер нь энэ чиглэл хаашаа явах уу, зохицуулалт нь хаашаа байх уу гэдэг дээр бол их боломжтой юм байна гэж миний зүгээс харж байгаа. Тэгээд хороо бол санхүүгийн зохицуулах хороо бол маш том чиг үүрэгтэй. Ерөөхдөө санхүүгийн салбарыг тэр аяараар зохицуулдаг байгууллага гэдгийг бол ороод яг чиг үүрэг их зүүн байдалтай танилцаад бол мэдсэн. Why did you decide you wanted to become a lawyer? Би багасаа л их идэвхтэй хөвгтэйсэн л. За тэгээд тэр ч утгаараа хуульч мэргэжлийг бол сонгосон. За тэгээд анх би их сургуульд ороод нөгөө айгүй хүсэл эрмэлзэлтэй хөвгтөж ингээл юмд оролцоод эхлэнгүүт нэг хэсэгтээ жоохон бага зэрэг ганцаардаж ихсэн л те. Ер нь одоо ингээд угаасаа л ингээд хүмүүсээс чи залуу байна, чи юм мэдэхгүй байна те. Угаасаа л юм байдаг. Ийм л байсан гэдэг. Иймэрхүү хандлагууд маш их ирж исэн. Тэгээд нэг хэсэг бол би их ганцаардсан. За ер нь л болохгүй мэн гэж юм тийм бодол төрж эхэлсэн. Тэгээд Amnesty International ороод ерөөхдөө бол зорилго нэгтэй, өвнөцөл нэгтэй юм бас бусад хүмүүстэй хамтарч энэ асуудлуудыг дуурах юм байна. Нийгмийн сайн сайхны төлөө дуурах юм байна. Хүний эрхийн асуудлуудыг ер нь юм баг хамт олонтой болох ёстой байна гэж үзсэн. За тэгээд ерөөхдөө бол энэ хүний эрхийн энэ чиглэл бол миний үнэт зүйлтэй нийцдэг. Шударгаас сайн сайхныг нийгмийн болохгүй асуудлыг өөрчлөх энэ миний үнэт зүйлтэй зорилготой нэгддэг учраас би энэ хүний эрхийн чиглэлийг бол сонгосон байгаа. Have human rights issues always interested you? Надад ер нь хүний эрхийн чиглэлээр ажиллах хамгийн сайхан зүйл нөх юм бол одоо иргэдэд ийм зөвлөгөө өгөөд сайн дураараа мэдээлэл хүргээд те иргэдийн таны эрх чи юу вэ те та одоо яах шаардлагатай вэ гэм зөвлөгөө өгөх явахад иргэд маань одоо маш их юм баярлсан сэтгэлээ илэрхийлдэг нь болохоор надад тийм за ямар ч байсан би зөв зүйл хийж байгаа юм байна. Миний үнэт зүйл бол миний үнцүүлэлтэд нийцэж байгаа юм байна. Би нэг хүн ч гэсэн тусалж байгаа юм байна гэдэг тийм итгэл найдвар бол надад тийм урам зориг өгдөг, улам урагшлах урам зориг өгдөг. Хүн ер нь байнга л одоо ингэж өсөн дэвжих хэвээр. Тэгээд гисэн эдий боловч одоо нэг машин ч гэсэн бензин байдаг шиг зарим талдаа ингэж одоо шантрах ингэж эрч хүч дутагдах зүйл гардаг. Тэр эрч хүчээ бол би сая тэр хүмүүсийн талархлын үгнээс бас их урам зориг авч зөв зүйл хийж байгаа юм байна гэдэг урам зориг авдаг учраас би хүний эрхийн ажил маш их дуртай, сайртай. Badral's main responsibility is serving as a youth board member at Amnesty International Mongolia. He's been interested in human rights issues since childhood. He was a child who couldn't ignore problems he couldn't solve. This made him socially active and able to unite with people who shared his values. He hosts the Legal Guide podcast to educate young people about the law. Today, guests from Amnesty International Mongolia are here for a new episode of the podcast. Badral, what's the goal of your podcast? Эрх зүйн хөтчийн подкастыг одоо би 15 дахь дугаарыг бэлтгэх гэж байна. Ер нь бол өдрийн нөгөө нэг миний ажил хийсэн ажлууд маань одоо ерөөхдөө бол офлайн ингээд хүмүүст хүрж ажилладаг. Тэрний хажуугаар энэ цар тахалтай холбогдуулаад мөн захин орчинд ер нь иргэдэд хүмүүст энэ хүний эрхийн чиглэлээр мэдээлэл яаж хүргэх вэ гэдгийг үндсэн дээр Amnesty International бол одоо ингээд подкастыг булантай болёо гэд тэгээд би подкастын булан хөтлөө явуулдаг. За энэхүү подкастаараа бол одоо нэгдүгээрт орон байртай байхын нэг чиглэл байна. За тэгээд дээрэс нь хүний эрхийг дээлтэй сургуулгаад бас Amnesty-гээс зохион байгуулдаг. Тэр нь болохоор одоо энэ хүний эрхийг нэг хичээлийн нэг хөтөлбөрт оруулах тийм аяныг бол явуулдаг. За тэр чиглэлээр би бас 4 дугаарыг бэлтгэн өргөсөн. За өнөөдрийн дугаарт маань болохоор манай Amnesty-гийн залуучуудаас өрнүүлж байгаа нууц шуудзаа гэх цахим аян. Энэ бол хувийн нууцтай холбоотой байх, хувийн нууцтай байх хэрэгтэй холбоотой цахим аяны талаар подкаст хүргэж олон нийтэд энэ цахим аянаа сурталчлах, тэгээд таниулах энэ өнөөдрийн маань подкастын зорилго бол юм байдаг. Ер нь бол энэ подкастын зорилго бол ерөөсөө л хүний эрхийг яаж хүмүүст ингэж олон сургуулиудаар хүргэх вэ? Цахим орчинд яаж энийг түгэх вэ гэсэн зорилготой. What do you like most about your human rights activism at Amnesty International Mongolia? Би 2018 онд анх Amnesty-г олж сонссон. Энэ ерөөхдөө нөгөө нэг сургууль сурж байхдаа хүний эрхийн хичээл үзэж байхдаа хүний эрхийн номын сантай гэдгээс хамгийн анх сонсч ирсэн. За тэгээд тэндээс хүний эрхийн номын сангаас нэрж ном унших гэж анх бол танилцж ирсэн. За тэгээд Amnesty-г үнүүлдэг компанид зарим нэг ажлууд нь бол оролцсон. За тэр нь болохоор одоо нөгөө кино хилцүүлэг, киногоор дамжуулан хүний эрхт ямар хүний эрхийн асуудлуудыг хөндөж болох вэ гэдэг нь хилцүүлэгт нь бол орж ирсэн. За тэгээд 2019 оны 7 сард яг анх хүний Amnesty-гээс явуулдаг зуны цусласан сургалтанд бол суусан. За тэр нь болохоор залуу ийм идэвхтнүүдийг
сургалтанд суулгаад, хүний эрхийн сургалтанд суулгаад за тэгээд активист болох юм зам мөрийг бол нээж өгсөн. За тэгээд 2020 онд бол удирдах зүйлийн гишүүнээр сонгогдсон. Манай Amnesty бол 9 удирдах зүйлийн гишүүнтэй. За тэгээд 3 хяналтын зөвлөл, за тэгээд гүйцэтгэх товчоо гэсэн юм ерхий бүтцтэй байгууллага. What responsibilities do you have as a youth board member at Amnesty International Mongolia? Миний чиг үүрэг бол ерөөхдөө Amnesty-гийн бодлогод удирдах зүйл бол ерөөхдөө бодлого тодорхойлно. Тэрхүү бодлогод залуучуудын оролцоог хэрхэн оролцуулах вэ? За тэгээд удирдах зүйлийн хурал уулзалтанд энэ залуучуудын хүсэл зорилгыг яаж тусгах вэ? Ер нь энэ хүний эрхийн асуудлуудад залуучуудын үзэл бодлыг хэрхэн тусгах вэ гэдэг хамгийн гол анхаарах ёстой зүйл. For the third year in a row, Batras has judged and organized the Karl Popper debate, a 10-year-old Know Your Rights campaign to promote human rights education. He has also been a trainer for a summer training course on human rights education for young people since becoming a youth board member of Amnesty International. What projects and collaborations have you worked on in the past? Amnesty маань ингээд уламжлалт болгосон хэдэн ажлууд бий. Одоо ингээд дэлхийн бүхэл Amnesty-гийн секцүүдээс одоо эрхийнхээ төлөө бичцгээе гэдэг аян өрнүүлдэг. Ерөнхийдөө Amnesty бол анханасаа Петер Бенесон гэдэг Английн хуульч, одоо Португалийн 2 оюутан эрхчлөөнийхөө төлөө хундаг өргөсний төлөө шоронд хоригдсон. За тэгээд тэр ингэж шоронд хоригдож болохгүй, үзэл бодлоо илэрхийлснийхаа төлөө ингэж эрхээ хязгаарлаж болохгүй гэдээ Петер Бенесон Английн хуульч ингэж анх цагтлал бичижсэн. За тэгээд 1961 онд. За тэгээд тэр нь болохоор одоо ингээд маш олон дэлхийн техникийн хүмүүст хүрээд тэгээд ингээд анхны энэ юу үүссэн түүхтэй хөдөлгөөн одоо энэ дэлхийн хөдөлгөөн үүссэн түүхтэй. За тэгээд тэрний одоо тэр компанид ажил одоо хүртэл өрнөж байгаа. Дэлхийн улс орнуудад байгаа бид нар одоо Монгол гэхгүй олон улсад байгаа тэр хүний эрхийн зөрчлийн төлөө бид нар дуу хоолой өргөж цагтл бичдэг. Аяныг бол одоо өрнүүлж байгаа. За энэ аяныг бол манайд залуучууд маань дандаа авч явдаг гол. Thank you, Batras, for sharing your day with us. What advice would you like to give to the younger generation? Би болохоор ер нь хүн өөрийгөө олох биш, хүн өөрийгөө бүтээдэг гэж боддог. За энэ нэг газар очиж одоо юм сонсох ч юм уу те, нэг юмд оролцох ч юм уу. Тэгээд өөрийгөө хэн болох вэ гэдгийг бүтээх шаардлагатай. Бидний нийгэм бол одоо маш их юм нээлттэй арчилсан нийгэм. Энэ дундаас юу олж сонсох вэ те, юунд суралцах вэ, ямар мэдээллийг олох вэ гэдэг бол та бүхэн нээлттэй байгаа. Тэгэхээр ингээ өөрийгөө хөгжүүлж болох, ирээдүгөө өөрийгөө сайжруулж болох, үн цэнтэй нийгмийн гишүүн болоход бол та бүхэнд бол бүгдэнд нь боломж буюу боломж бол нээлттэй байгаа. Тэндээс аль зөвийгөө сонгох нь та бүхний сонголт. Хамгийн их өөртөө талархдаг зүйл нь яг ийм нэг зорилготой тэгээд үнэт зүйл нэгтэй хүмүүстэйгээ уулзсан маань ерөөхдөө тэр хүмүүсээ олж чадсан маань тэр хүмүүстэй хүрээлэлд орж чадсан маань хамгийн зөв гарсан болов уу гэж хардаг. Ер нь хүн өөрөө давхар ганцаараа хичээхээс биш юм хамтраад ажил зохион байгуулахад хүртэл хамтраад ингэж явах нь бол хамгийн зөв байдаг чиглүүлэх. Ингэж ерөөхдөө л хамтарч ажиллах нь хамгийн чухал. Тэндээс маш олон зүйл сурж болно. За тэндээс бас зарим алдаатай зүйлүүдэд ойлгож болно. Өөрийгөө хаана явах мэдэрч болно те. Ерөнхийдөө бол нэг сайн суралцаагүй, сайн хүнтэй харьцаагүй юм бол миний л зөв биел бүгдийг чадна гэж боддог. Тэндээс бол одоо ингээд яг тийм хүрээлэлд ороод яг тэр чиглэлдээ сэтгэл зүрхээ зориулах юм бол бас олон зүйл. Тэгээд залуучууд дээр харахад бол манай залуучууд бол хүсэл эрмэлзэл дүүрэн байна. Зориг бас их байна өөртөө тавьсан зориг. Ганцхан тууштай зан чанар бас их дутагддаг юм шиг санагддаг. Ерөнхийдөө энэ хүний эрхийн асуудал ер нь нийгмийг өөрчлөе, тулгамдж байгаа асуудлыг өөрчлөе гэх юм бол маш их тууштай байх шаардлагатай. Well, this is where this episode of Generation ends. Today we had the chance to meet a young man who has developed himself in lots of ways. We have learned from our guest how important it is to be active in society and to use your voice to help and inspire others. Thank you for being with us. We'll see you again in another 2 weeks.